Торлог хэл. Ялган сайхан монгол хэлээ нямагт би хайрладаг болохоор Яруу найргийн баян санг яасан түүнийхээ магтаалыг нэмнэ. Мөн шиг чайлган сэтгэлтэй, мөрөн шиг дэлгэр мэдлэгтэй, мөчир шиг ариун үнслэнтэй мөнхөд мандах монголчууд. Түм буман эрдийн онсыг төрлөх хэлээрээ нээсэн юм, түүх шастрын алтан товчоог төрлөх хэлээр бичсэн юм. Соргог сайхан монгол хэл, сод үндэсний минь дархан хэлээ, соёлын хөрөөлөн дурсгалтай хэл, сонгодог жохоолын өвтэй хэлээ. Элбэгээн дэлхийд гайхуулсан, эрдмэн даянд төгөөсөн, эгшиглэж уянгалахад найрамжтай, эвлүүлж орчуулахад багтаамжтай. Яруу найргийн үнэт хүрэн ямагт суралцах суурь хичээл, ялгам сайхан монгол хэл, ялгавхсан манай төрлөх хэлээ. Бадрам сайхан монгол хэлээ баяжуулж хөгжүүлэх нь бидний үүрэг, бахий дассан төрлөх хэлээ нь баримталж хамгаалах нь манай үүрэг.